Эгч нарт энэ сургаал зовж байсан. Юуны тухай? Үхэгсдийн амилал Есүсээр гэдгийг тунхаглаж байсан тул тэд ихэд төгшөөж байлаа. Яагаад вэ гэхээр Есүсийн нэрд зөвхөн хүч байгаа зогсохгүй. Түүний нэр, түүний загалмайн цовдлолт, түүний үхэл, түүний амилалтанд хүч байгаа гэдгийг үнэхээр дагалдагч нар түүн тухайн зүйлийг сургаж байсан. Тухайн Есүс Христийн цовдлолт, Есүс Христийг сонссон ард түмэн тэндээ эдгэрч, тэндээ чөлөөлөгдөж, тэндээ үнэхээр нүд нь нээгдэж энэ амьдралын утга учирыг, энэ дэлхий дээр төрсөн утга учираа тэд нар мэдэж байсан. Тэрийг мэдэж олж авсан хүмүүс маш.